За сайн байцгаана уу Бадамгэрл байна. Өнөөдөр та нартай Timeless гэмний талаар бас өөрийнхөө мэддэг мэдээллийг хуваалцъя гэж бодож байна. Тэгээд Timeless бол би нэг юм community байдаг. BNI гэдэг бизнесийн захирлууд нэгддэг. Тэр community дээр анх яг цагийн бүртгэлийн системийг хэрэгжүүлж үзэж явах үеийг нь маш сайн санаж байна. Тэр үе дээр бол гишүүд өөрсдөө сошиалар буюу онлайнаар өөрийнхөө аппликейшн дээр бүртгэлээ үсгээд тэгээд гишүүдийн хаана явж байгааг нь бас мэдэж болтго нь айгу сонирхолтой санагдчихсэн. Тэгээд жишээ нь одоо Millennium Plaza дээр бидний хурал болох байсан болол цирк дээр явж байна, эсвэл бүхэн өргөн дээр явж байна, одоо паркинг хийж байна ч гэдэг юм уу. Тэр бүх мэдээлэл нөгөө ажилтнуудын эсвэл гишүүдийн тэр мэдээлэл нээлттэй байгаа нь айгу амар санагдсан. Тэгэхээр хэн цагтаа ирэх үү, хэн цагтаа ирж амжихгүй вэ гэдгийг жишээ нь өдөрлгүүд бол мэдчих боломжтой. Тэгэхээр энэ мэдчлэн одоо 800 гаруй байгууллагт те 36,000 орчим одоо хэрэглэгчтэй болцсон энэ платформ маань өөрөө маш олон хүмүүсийн цагийн боломжийг айгу гоё хөнгөвчилж өгч байгаа юм байна гэж би бодож байна. Тэгээд цаг дээр одоо янз бүрийн асуудал үүсэхгүй тий. Би хоцроогүй байхад хоцорсноор авлаа. Миний хоцорсон цагийг ингээд тооцсон байна ч гэдэг юм. Ингээд одоо ийм ажилтан удирдлагын хооронд ч гэдэг юм уу. Ямар нэгэн байдлаар бүртгэлийн хувьд ямар нэг асуудал үүсдэггүй учраас энэ нь эргээд харилцааны байгууллагын дотоод харилцааны үйл явцад айгүй эерэг уур амьсгал бүрдүүлж байгаа болов гэдэг ийм үнцэг харагдаж байгаа. Тэгээ Timeless-ийн хамт олон бас маш их баярлалаа. Олон байгууллагын олон хүний ажлыг хөнгөвчүүлж цагийн системийг нь маш ойлгомжтой болгож байгаа та бүхнээрээ бахархаж байна. Тэмжээ нэм Timeless